Харахад хямсаж ярвайчхад нэг тийм ширүүн чүн шиг үе дүрс хийж асхна бас тийм ч сайхан ажтай амтэнч биш шиг. Энэ хачин жигтэй нөхрийн ханаас нь тийм этгээд хэрнэн ихэмсэг ялдам бас тийм зөөлөн уянгалаг аялгуу гардгийн бол тоо гэж бодмаар. Хатуу зөөлөн хоёрын туйл. Аливаа уран бүтээлч, үзэгч, уншигч, шимтгчийн мэдрэх үед хүртлэн олон адал явдлыг туулдаг. Эрэл хайгуул, бүтээхийн мухардал, бүтээхийн хямрал, оюун санааны уур амьсгалын өөрчлөлт гэх мэт асар олон зүйл уран бүтээлчид тохиолдож болно. Хүннүү дуурийн хувьд манай түүхэн гүн эргэж харах хөгжийн бүтээлийн бараг ангатгч нь байж магадгүй зүйл байгаа юм. Өөрөөр хэлбэл түүнээс хойш бол Шарав Чингис хаан дуур гэж хийсэн бах. Тэгэл одоо манай мөнх болд эднэр юуны тухай, галдан бошготын тухай симфони хөгжим энэ төр гэд бичсэн. Хамгийн онцлог татмаар зүйл бол Бямбаярын аялгауны одоо далайч өсрэлтүүд бол дандаа гинт юм байдаг. Одоо бид нар бол одоо энэ аялгау ийшээ хөдлөх байх, уруутах байх, өксөх байх гэсэн нэг тийм төсөөлөл таамаглал хүн болгоно гэдэг. Тэгтэл огт хүсэж байгаагүй санаанд оронгүй нэлээд холын өсрэлтүүдийг гинтхэн гаргаж ирнэ. Тэр нь бүр холдоод явчихуу гэдээ ингээд бодхолоор яг л тэр дүр төрслөө илэрхийлэх одоо зорилготойгоо нийцсэн юм.